Эцэг хурлын дараа эрх мөшүүдээ та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. Улсын хурлын гишүүн Жэ Мөнхбут, Яваа Төрвөлэг, Бэ Батэрдэн, Бэ Баярсайхан нарын гишүүдээс санаачлан төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийн төсөл болон дагалдах хууль тогтоолын төслийг боловсруулан 2022 оны 5 дугаар сарын 27-ны өдөр өргөн мэдүүлээд байна. Монгол улсын хурлаас 2019 онд баталсан Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн үзэл санаа нь эрх мэдлийн харилцан хяналттай тогтвортой хариуцлагатай эрх зүйн төрийг төлөвшүүлэхэд чиглэгдсэн юм а. Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн агуулга үзэл санаанд нийцүүлэн эрх зүйн шинтгэлийг хэрэгжүүлж байгаа энэ цаг үед төрийн албаны засаглах чадамжийг сайжруулах, сахилга хариуцлагыг дээжлүүлэх, ард түмэндээ үйлчлэдэг ёс зүйтэй хариуцлагатай төрийн албыг төлөвшүүлэх чиглэлээр шаардлагатай хууль тогтоомжийг батлан гаргах шаардлага үүсч байна. Монгол улсын үндсэн хуульд өөрчлөлт оруулах асуудлаар анхдугаар зөвлөлдөх санал асуулга явуулж, иргэдийнхээ санал бодлыг сонсоход санал асуулгад оролцогчдын 94.5% нь төрийн сахилга хариуцлагыг дээжлүүлэх арга механизмыг үндсэн хуулиар бий болгох, 89.4% нь төрийн хариуцлага сахилга шударга ёсыг бэхжүүлэх, 87.9% нь төрийн жинхэнэ албыг мэрэгшсэн мэдлэг чадвар суурилсан улс төрөө сангид байхыг дэмжиж, энэ чиглэлээр эрх зүйн хамгаалтыг бий болгох талаар саналаа илэрхийлсэн байна. Алсын хараа 2050 хөгжлийн бодлогын баримт бичигт иргэндээ үйлчлэдэг мэрэгсэн чадварлаг ил тод өрнөлөөтэй ухаалаг төрийн албыг төлөвшүүлж нийгэмд ёс зүй сахилга хариуцлагаар үйлгэрлэх тогтолцоог бэхжүүлэхээр заасан. Монгол улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт төрийн албан хаагчийн үйл ажиллагааг үнэлэхдээ ажлын гүйцэтгэл, үйлчлүүлэгчийн үнэлгээ, ёс зүй, сахилга хариуцлагыг шалгуурулгаж, ёс зүйн зөрчил гаргасан төрийн албан хаагчид хүлээлэх хариуцлагыг чангадах нь гэсэн зорилтыг дэвшүүлсэн. Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуулах үндсэн чиглэлд төрийн албаны ёс зүй, сахилга хариуцлагын тухай хуулийн төслийг боловсруулан 2021 онд улсын хуралд өргөн мэдүүлэхээр тусгсан зэрэг эрх зүйн баримт бичгүүд нь төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийн төслийг боловсруулах хууль зүйн үндэслэл болж байна. Монгол улсын хурлаас төрийн албаны тухай хуулийг 1995 онд баталж 2002-2017 онд тус тус шинжилэн найруулж төрийн албан хаагчийн ёс зүйн хэмжээг тогтоох, сахилгын хариуцлага хүлээлэх эрх зүйн үндсийг бий болгосон. Засгийн газраас 2019 онд 33 дугаар тогтоолоор төрийн захиргааны болон үйлчлэгээний албан хаагчийн ёс зүйн дүрмийг баталж, төрийн албан хаагчийн албаны үйл ажиллагаанд баримтлах ёс зүйн хэмжээг тогтоон хэвшүүлэх зөрчсөн бол хариуцлага цооцох хууль зүйн боломж бүрдсэн. Төрийн албаны хувьд төрийн улс төрийн болон тусгай албан хаагчийн ёс зүйн хэмжээг холбогд хууль тогтоомжоор тогтоохоор заасны дагуу тус тусын хууль тогтоомжид ёс зүйн асуудлыг тусган мөрдөж байна. Төрийн тусгай чиг үүргийг хэрэгжүүлж байгаа бүх шатны шүүхийн шүүгч, прокурор, зэвсгүүчин, хилийн ба дотоодын зэрэг цагдаа гайл зэрэг байгууллагын холбогдох албан тушаалтны ёс зүйн хэмжээг салбарын хууль тогтоомжоор зохицуулж байгаа хэдий ч ёс зүйн хэмжээний төрөл харилцан адилгүй, албан хаагчид ёс зүйн хариуцлага хүлээлгэх журам өөр өөр байдлаар хэрэгжиж байна. Төрийн тусгай албан тушаалтантай холбоотой ёс зүйн асуудлаар салбар тус өртөө тодорхой ажлууд хийгдэж байгаа боловч зөрчлийн том мэдээ улсын хэмжээнд бүрэн нэгдэж гардаггүй, үнэлт дүгнэлт, дүн шинжилгээ хийдэггүй, нэгдсэн бодлого зохицуулалт хангалтгүй байна. Төрийн улс төрийн өндөр албан тушаалтны ёс зүйн хэмжээг тогтоосон бие даасан хууль тогтоомж одоогоор байхгүй байна. Харин Монгол улсын хурлын тухай хуулиар ёс зүйн сахилга хариуцлагын байнгын хорог байгуулж, төрийн албан хаагчийн ёс зүйн сахилга хариуцлагын бодлого улсын хурлын гишүүний ёс зүйн сахилгын асуудлыг эрхлэгээр хуульчилсан. Энэ хүрээнд улсын хурал 2021 оны 105 дугаар тогтоолоороо улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмийг шинжлэн баталснаар төрийн албан өндөр албан тушаалтнуудын ёс зүйн хэмжээг тогтоох, сахин мөрдүүлэх, хариуцлага тооцох эрх зүйн үндслийг бий болгох санаачлага эхлэлийг тавьсан гэж үзэж байна. Төрийн албан хаагчийн ёс зүйн асуудлаар хууль журам дүрм цөөнгүй боловч төрийн албаны бүх төвшөнд ёс зүй хариуцлагын арга хэмжээний өрнөлөө багтай зохицуулт сул хэвээрээ байна. Ёс зүйн дүрм үйлчилж байгаа хэдий ч ёс зүйн зөрчил маргааныг шийдвэрлэх, ёс зүйг сахин мөрдүүлэх, хэвшүүлэх тогтолцоо сул байна. Төрийн албаны зөвлөлийн 2020 оны тайланд тусгагдсанаар нийт 1194 ёс зүйн зөвлөл байгуулагдсан ажиллаж байна. Төрийн байгууллагын ёс зүйн зөвлөлийн
ажиллах эрх зүйн зохицуултыг боловсруулж, үйл ажиллагааг нэгдсэн удирдлагаар хангах, үйл ажиллагааны үр дүнг тооцоох, хяналт тавих, төрийн албан хаагчдыг ёс зүйн зөрчлөөс урьдсан сэргийлэх, соён гэгээрүүлэх ажлыг бүх шатнд эрчимжүүлэх нь чухал байна. Төрийн албан хаагчийн сахилга хариуцлага ёс зүйг сахимрдүүлэх, төрийн албаны нэр хүндийг нэмэгдүүлэх, засаглах чадамжийг сайжруулах асуудал үе үеийн парламент засгийн газрын үед яригдж ирсэн. Төрийн албаны ёс зүйн сахилгын хариуцлагын тогтцоог сайжруулах холбогд хуулийн төслийг боловсруулах үүрэгхүү ажлын хэсгийг Монгол улсын ерөнхий сайдын 2018 оны 3 дугаар сарын 13-ны өдрийн 48 дугаар захирамжаар байгуулж, тус ажлын хэсгийг засгийн газрын хэрэглэх газрын дарга ахалж, улсын хурлын ёс зүйн дэд хороо, улсын хурлын дамгийн газар, засгийн газрын хэрэглэх газар, төрийн албаны зөвлөл, яамдын болон эрдэмтэд судлаачдын төлөөллийг оролцуулан байгуулж ажилласан байна. Засгийн газрын төвшин төрийн албан хаагчийн сахилга хариуцлагын тухай хуулийн төсөл боловсруулж, түүний хэрэгцээ шаардлага үр нөлөөг тооцсон тайландаа төрийн албан хаагчийн сахилга хариуцлагын асуудлыг бий даасан хуулиар зохицуулах нь зүйтэй гэж үзсэн байна. Улсын хурлын даргаын 2021 оны 35 дугаар захирамжаар төрийн албан хаагчийн ёс зүйн сахилга хариуцлагын тухай хуулийн төсөл боловсруулах ажлын хэсгийг байгуулан ажиллаж, хуулийн төслийн анхны хуулийг боловсруулсан. Уг төсөл төрийн албаны зөвлөөр дамжуулан төрийн болон орон нутгийн 74 хүн байгуулах санал зөвлөмж өрөөсөн. Төрийн албан хаагчийн ёс зүйн сахилга хариуцлагын чиглэлээр өмнө боловсруулсан төслүүд түүнчлэн төрийн захиргааны болон үйлчилгээний албан хаагчийн ёс зүйн дүрэм, засгийн газар төрийн албаны зөвлөл, төрийн болон орон нутгийн байгууллагуудаас ирүүлсэн саналыг харгалзан төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийн төсөл болон дагалдах хууль тогтоолын төслийг боловсрууллаа. Хуулийн төслийг боловсруулахад нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан төрийн албан хаагчийн ёс зүйн олон улсын дүрэм, Европын зөвлөлөөс баталсан төрийн албан хаагчийн ёс зүйн үлгэршсэн дүрэм болон Япон, Сингапур, Австрали, Канада улс зүүн болон Төв Европын орнуудын төрийн албан хаагчийн ёс зүйн харилцааг зохицуулсан эрх зүйн орчин судалж харгалзан үзлээ. Төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийн төслөөр төрийн албаны ёс зүйн нийтлэг асуудлыг нэгдмэл байдлаар зохицуулсан ерөнхий хуулийг батлан гаргах, түүнд бүх төрийн албан хаагчдыг сахимөрдөх нийтлэг хэм хэмжээ, шаардлагыг тогтоож зөрчсөн бол хүлээлэх хариуцлагын төрөл, түүнчлэн ёс зүйн зөрчлийг хянан шийдвэрлэх үйл ажиллагааны журмыг энэ хуулиар тогтоох юм аа. Үүнд нэг ёс зүйн хэмжээ зөрчил хариуцлагын талаарх ёс зүйн харилцааны суурь ойлголтыг өгнө. Хоёрдугаар нь энэ хууль төрийн улс төрийн захиргааны тусгай үйлчилгээний албан хаагчид нэгэн адил үйлчлэх ёс зүйн нийтлэг хэмжээ шаардлагыг тогтоохоор зааж байгаава. Албаны чиг үүрийн онцлогтой уялдуулан тусгай зохицуултыг бусад хууль тогтоомжоор тогтоож болохоор заасан. За гуравдугаар төрийн албан хаагчийн ёс зүйн асуудлыг хариуцах, хууль тогтоомжийн хэрэгжлийг хангуулах, ёс зүйн байдлыг хяналт тавих бүтэц зохион байгуулалтыг тодорхойлон заалаа. За үүнд төрийн байгууллагын томилох эрх үүхэн албан тушаалтан албан хаагчтайгаа ёс зүйг сахин мөрдүүлэх, орчин нөхцөлийг үрдүүлэх, ёс зүйн зөрчлөөс урьдсан сэргийлэх, соён гэгээрүүлэх арга хэмжээг авах, ёс зүйн зөвлөлийг байгуулан ажилуулах, зөрчилдүүлсэн албан хаагчид хариуцлага тооцох зэрэг чиг үүрэгтэй ажиллана. За дараагийн дугаар харин улсын хэмжээнд ёс зүйн асуудлыг нэгдсэн зохицуулах, нэгдсэн арга зүйгээр хангах, хуулиар харьяалуулсан гомдлыг хянан шийдвэрлэх үүрэгтэй ёс зүйн хорог төрийн албаны зөвлөлийн дэргэд байгуулж ажиллаулахар энэ хуулийн төсөл тусгасан. Төрийн албан хаагчийн ёс зүйн зөрчилтөй холбоотой гомдол хүлээн авах, хянан шалгах, дүгнэлт гарах, хариуцлага хүлээлэх зэрэг гомдол хянан шийдвэрлэх ажиллагааны журмыг хуйчиллаа. Төрийн албан хаагчид ёс зүйн зөрчил хүлээлэх хариуцлагын төрлийг тогтоож, ёс зүйн хариуцлага хүлээлэх үндсэл журмыг заалаа. Албан тушаалтан өөрөө хариуцлага хүлээх соёлыг төлөвшүүлэх зорилгоор уучлал гуйх, албан тушаалаасаа сайн дураараа огцорч ёс зүйн хариуцлага хүлээх боломжийг мөн энэхүү хуулиар зохицуултыг хийж өгч байна. Хуулийн төслийг батлсанаар төрийн албан хаагчийн ёс зүйн асуудлыг улсын хэмжээнд удирдан зохицуулах нэгдсэн зохицуулалттай болж, төрийн болон орон нутгийн байгууллагын бүх шатны төрийн албаны ёс зүй соёлыг төлөвшүүлэхэд ахиц гарах, улмаар иргэд ёс зүйтэй чанартай төрийн үйлчилгээ авах боломж өрдөн гэж хууль санаачлагчид үзэж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ хуулийн төслийг хэлцэх хэсэг асуудлыг хэлсэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.